гадаад дуудлага бол тухайн улсынхаа одоо улс төр дипломат бодлогын гол одоо явуулдаг хэрэгсэл нь бол энэ элчин сайд нар л байгаа шүү дээ. Түлхүүр албан тушаал дээр байгаа нь бол за консул бусад ажилтнууд байгаа. Гэхдээ элчин сайд бол улс төрийн гадаад дуудлага хэрэгжүүлж байгаа хүмүүс ээ. Тэгээд одоо өнөөдөр ч гэсэн ингээд улсын их хурл, засгийн газар, ерөнхийлөгчийн оролцоотой, гурван талын оролцоотой ингээд томилгоо нэг процесс явагдаж байна шүү дээ. Энэ юу гарч ийнэ гэхээр зэрэг Монголын төрийн дээд байгууллагууд бүгд хамтарч оролцож энэ одоо элчин сайд нарыг томилох ажиллагааг ингэж явуулдаг. Эцсийн үндэ бид бас парламент бол дэмжих дэмжихгүй шийдвэрийг бас гаргаж байгаа гэдгийг бас таахан бол сайн мэдж байгаа. Тэгээ энэ дотор бол яг үнэхээр одоо бас одоо хүн хэмээр хуулийн хөвдөлтөд зарим үнд одоо яаж бодогдох нь мэдэх юм аа. Хүн хэмээр хүмүүс бол бий байна. Их төвшин дараа маань ч гэсэн Орсын улмааны улсгээд маш том гойн гүрэнд бол төрийн одоо бүх төвшний ажил хашаад үзсэн учраас бол энэ ажлыг хийхэд одоо хамгийн оновчтой явуулчих гэж бодож байна. Тэнд бол яг үгүй одоо бас олон жилийн төрд ажилласан болохоор энэ наран тунгалаг одоо Итали сууж байгаа нар цугаар болж байгаа наран тунгалагч гэдэг юм уу. За манай энэ даваа сүрэн байна Австрали гэдэг юм уу. За энэ гам болдгийн этгэрт гэдэг юм уу. Ингээд хилээд өвл бас нэгэн дүүний нэр хэлэх юм л дээ. Ингээд мэрэгжлийн боломжийн хүмүүс явж байгаа. Түрүүн мөнх өргөлгчшөний биелж байгаа дэмжиж байна. Дандаа одоо мэрэгжлийн дипломатын бүрээс байхасаа гадна 50-50 гэдэг бол төтөө төргөө одоо бусад улс орнууд ч гэсэн ийм л зарчим ерөнхийдөө яваад байгаа харагдаж байгаа. Тэгээ би хэлэх юм бол түрүүний гишүүдтэй адилхан. Нэгдүгээрт хар тамхины асуудал дээр бол хатуу байх хэрэгтэй. Ийм дуулаа шуугаа ийм нөхцөл байдал бол гаргуулахгүй байх хэрэгтэй. Хоёрдугаарт бол гол нь тийм гадаад байгаа зарим орнуудын хувьд маш чухал асуудал бол оюутнуудын ирэх ашиг байгаа. За мэдээж гадаад байгаа иргэдийн ирэх ашиг. Сая ковидын үед бол нэлээд одоо анхаарал татсан шүү дээ. Зарим ч бол сайн ажиллалаа. Зарим ч бол одоо тааруухан ч ажиллалаа. Зарим ч бол барьцгалсан байх. Тэгэхээр би энэ жишээлэл одоо Унгарт бол жишээлэл бас Баатарчуу дэд сайд маань бол хууль зүйн дэд сайд маань бол өгч байгаа. Тэнд бас анхааруулж хэлэх юм бол Унгарт бол одоо байгаа энэ Бат хоёр бол маш мундаг элчин сайдчууд өнгөр хэлтэй, өнгөрийн соёл арт түмэнтэй холбоотой, өнгөрийн дээд түвшний хүмүүстэй холбоотой, өнгөрөөр дуулаад ингээл явждаг. Тэгээд дээр нь тэр хэмжээгээр оюутнуудтай маш их өнгөрт байгаа Монгол иргэдтэй. Тэгэхээр одоо тэдний хувьд манаас санаа зовоод байгаа зүйл бас байх шиг байна. Тэгэхээр бас та бас энэ дээр бас онцгой анхаарал хандуулаарай. Ер нь бол бусад улс орнд байгаа оюутнууд маань одоо бас их тийм элчин сайдын ам харддаг, харуулддаг. Тэднэрт юу нэрүү одоо тэр их орны төлөөж бас аав ээжийн төлөөж бас халуун дэмжлэг ойр байх хэрэгтэй шүү. Уламжлалт энэ өмнөх одоо элчин сайдын сайн зүйлийг өргөжлөө. За, санал хэллээ. Одоо танхимаас яндам нэг минут тахм. За, Сөхбаатар гүшүүн нэг минут нэмж үгээ. Тэгээд яг хөө төгсгөлд нь хэлэхэд бол Америкийн нэгдсэн улсын элчин сайд нэр дэвш Америкт суугаа одоо суух Монголын элчин сайд нэр дэвшиж байгаа Батбаяртай бас хэлэхэд энэ Отгон Баяр элчин сайд бол маш туршлагатай шүү. Маш сүүхэд мэрэгжлийн дипломатчаас гадна улс төрийн асар өндөр мэдрэмжтэй хүн учраас тэр одоо Америкийн дээд түвшинд бол хэлхээ олбоо сайтай сайн ойлголцолтой. Тэгэхээр энэ нетворк чухал шүү. Нэг дипломатч гээд одоо зангаа зүгээд ингээ яваад байх биш. Америк бол өөрөө их чөлөөт орн өөрөө мэдж байгаа. Тэгэхээр энэ дээд түвшинд бол хүний хоорондын дотны харилцаа холбоогоор хүмүүс ажил хэрэг явуулдаг. Тэгэхээр энэ өмнөх одоо элчин сайд нартайгаа манай нэр дэвшиж байгаа бүх хүн их одоо хэрэг холбоотой байж, аль болохоор сайн талын тэднээсээ ядаж одоо ойр байдгүй мөх тэднээсээ дутахгүй гэсэн шаардлага өөрсдөө тавьж тэр одоо улстай очиж ажиллах шаардлагатай шүү. Харилцуулна шүү, гол нь шүү энэ талаас нь. Одоо хүмүүс ч гэсэн төгсөж байгаа штэ. Ямар хүн ирж халаадаг бол доо гэж энийг л одоо би бас төлөв одоо иргэдийг төлөөлж байгаа хүний хувьд бол захич хэлээд одоо тэг өөр юу хэлэх вэ? Зовлонтой цаг үе байгаа учраас зовлон дуусан иргэдэл хамгаалах үүрэгтэй шүү.